Талдуулъя. Шилдэг залуу тамирчин намнаац. За усан сэлтийн олон улсын зэний мастер эрхэс. За чөлөөдөөхийн дарма оцрын наран тулаг. За тэквондогийн тамирчин бэлгүүтэй. За эдгээр тамирчнуудаас шилдэг залуу эрэгтэй тамирчныг тодруулж өгнө хэмээн тайзнаа Монголын үндэсний олимпийн хорооны гүйцэтгэх зөвлөлийн гишүүн Амар санаа таныг урьж байна. За шилдэг залуу эрэгтэй тамирчин номинацад нэр дэвсэн тамирчийг та бүхэндээ дэлгэцэнд танилцууллаа. За энэ шилдэг тамирчдаас энэ жилийн шилдэг эрэгтэй залуу тамирчнаар хэн тодорсон вэ гэдэг нэр энэ тогтоонд байгаа. Монголын үндэсний олимпийн хорооны гүйцэтгэх зөвлөлийн гишүүн Чимдэржи Амар санаа тодруулнаа. За бүгдээрэнд энэ үчи мэндийг хүргэе. Оны шилдэг залуу эрэгтэй тамирчин усан спорт эрхэс. Залуу сэмжээний мастер инктрийн эрхэс маань Америкийн нэгдсэн улсад суралцж байгаа. За энэ жил 2023 он та бүхэн мэдэх байх Монголын хүүхдийн спортын наадмаас 13 алт авсан. Энэ жил Монголын хүүхдийн спортын наадмаас 10 алтан медаль авсан. Нийт 23 алтан медальтай зөвхөн хүүхдийн олимпийн наадмын. За энэ жил Азийн залуучуудын 3 дугаар наадмаас усан спортын төрөлд мөнгөн медаль хүртсэн бас онцлог болоод Бахтан сайхан амжилтыг үзүүлж яваа тамирчин бол манай эрхэс юм аа. За өөр Америк нэгдсэн улсад сурж байгаа Монголын усан спорт сонирхогчдын холбооны ерөнхий нарийн бичгийн дарга шагналын өмдөөс нь гардан гарч байна. Монголын усан спорт сонирхогчдын холбооны ерөнхий нарийн бичгийн дарга Инхбаатар шилдэг залуу тамирчдын шагналыг гардан авлаа. За баяр хүргэе шилдэг залуу эрэгтэй тамирчин эрхэс. За эрхэсийн хувьд Монгол улсын усан спортын түүхэнд улсын дээд амжилтыг 23 удаа тогтоогоод байгаа ийм шилдэг тамирчин юм аа.